Guys, сүүлийн 7 хоногт би хэрэгээ мөрдөд их завгүй байгаа тэгсэн чинь та нар манай үзэгчид slime хийгээч, slime хийгээч, slime хийгээч гэж ороод ирд юм да. Тэгээд би ингэж бодсон. Хэрэгээ түр хойшлуулад slime хийдэг юм уу гэж бодоод тэгээд өнөөдөр би slime хийх нэ. Тэгээд одоо би танаас хаанаас хэдэн төгрөгөөр авахта бүгднийг та нарт хуваалцсан. Тэгээд миний хийсэн slime их амжилттай гоё болох юм бол би тийм slime дэлгүүр нээд юм уу гэж бодоод байгаа. Oh Тэгээд одоо wow. бүгдөө гарч дэлгүүр үсгээ slime хийхэд одоо хэрэгтэй юмнуудаа авцгаая. Гарцгаая. Гадуул их нарлаг өдөр байна. Мэр бол амар тусч байна. Одоо би Inktop дээр ирсэн. Inktop ч одоо бичиг хэргийн дэлгүүр. Одоо бичиг хэргийн дэлгүүрээс цагаан цавууга авнаа. Цагаан энэ бол нууц бичлэг. Би өнөөдрийн бичлэгээр чимээг барьж магадгүй. Яагаад вэ гэхээр би өнөөдөр slime зурж. Би хар мянгаад slime одоо хийж одоо ингэж л бах юмнууд зуурч хор хутгаж fail ж исэн бараг л мянгуудаа. Тэгээд хийж гениалэн битгий хор зуураад айл гэж хэлдгээс л тэгээд энэ удаад би нууцаар дахиад хор зурч. Гэтэ би зүүн сонгороо нэг тийм одоо нэг бүтчгээр санагдаад бас дахиад хор зурх чинь чи чадах юм шиг байна гэд. Тэгээд миний гар хүртэл ингээд аим хөдлөөд байна. Тэгээд би бол их олон мөрөөдөлтэй, би зохиолчлогыг хүсдэг, их кафед болохыг хүсдэг. Тэгээд нөгөөх нь бол slime дэлгүүрт болохыг хүсдэг. Бас чагалтай. Тэгээд энэ удаад slime дэлгүүртэй болохын тулд би өөрөө slime-асаа хийх ёстой шүү дээ. Гоё гоё хийжээж slime дэлгүүртэй болох ёстой. Тэгвэл энэ удаад би slime одоо үзнэ. Гэхдээ энэ бол туршилт байгаа. Туршилт. За, тэгээ одоо бүгд өөр шууд эхэлцгээе. Нэрээс slime гэдэг чинь шинжлэх ухааны тоглоом гэж байгаа шүү дээ. За, энэ цав бол 1300, 1300 нийлээд 2600. Би өнөөдөр 2600-ийн slime хийх чинь маш гайхалтай. За, одоо бүгд шууд хэвцээ. Данадад бол нэг энүүгээр би хутгана. Юугаар ч хутгаж бол. За, эхлээ бүгд цавуугаа хийнэ. Гэтэ guys, би сайн нэг цаваа харуулсан шүү дээ. Тэгээ яг үнэлт энэ хууд би хоёр цав авсан байгаа шүү. Хоёр цав. Тэгээ хоёр. Яг үнд 2 2600 ш 5200-гийн slime хийж байгаа юм байна. За, энэ сайн хүчтэй татчих юм бол асгачих магадгүй. За, энэ бол цагаан тарган цав уу? Оо вау. Чимээг багаарай. Эй, сонсч магадгүй. Та нар бас камерыг, одоо миний камер хэн хөдөлгөж өгöd байгаа юм бэ гэж асууж магадгүй. Энэ угаас камер ерөөсөн намайг дагаж хөдөлдөг. Энэ хатан бүр тараг шиг харагдаад. Энэ чинь монголоор үгүй тарган цав шүү. За, энэ хөдлөх. Одоо бидэнд дуус хэрэгтэй. Би glossy slime хийж байгаа. Glossy. Ваш багцэр. За, энийг болох байхаа. Утгаж байгаа нэг хөгжлөн дээр ийм ихтэй байсан шүү. За, яг болох байхаа. Би бас жоохон их судалсан. Бас бүтлгүүч магадгүй гэхэд. За, одоо бүгд нэг сайн утгаад өгнө. Энэ activator биш шүү, зүгээр ус. Өө э э э онохгүй шүү. Bad boy. Одоо бүгдөө нүдээ тусалах. 1300. Тэгээ ингээд шууд бүгднгийн нэг дор хийх, баг багаар хийхгүй бол их муухай болох магадлалтай. Уц. Ингээд авч. Хэр хүчтэй юм бол энэ activator. Одоо ингээ утгах жахаа гоо нэг өтгөн болно. Яг мэдээд байгаа вэ гэхэд би зөвхөн олсон байхгүй, судалсан байхгүй. Тэгэхээр би мэдээд байгаа. Guys, та нараас ингээд л нэг одоо ингээд хуцаа ингээ ухчаангууд нэг тийм хэрхэн slime хийх вэ гэж хайнгуудаа нэг тийм шампунь дээр даваасыг утгах жаангуудаа хөрөгч эсвэл хөлдөг чинь хэдэн минут эсвэл хэдэн цаг байлгангууд амар slime болдог болдог гэх тэмчлэг үзээ тэрэн дээр нэгтгээд тэгж хийж ийсэн үү? Би бол мянган удаа хийсэн гэж. Даваас шампунтай хөлж хольж исэн, тэнгүүтээ өөр чинь юу илээ, шампу тэнгүүтээ нойлын цаас хольж исэн, их л заваалжсан да. За энэ бас бага байх шиг байна. Илүү дахиад их нэмэхээр харагдчих. Тэгээд би өнгийн өнгө авч чадаагүй болоогүй. Гэхдээ та нар comment хэсэгт одоо би энэ цагаан нар өргөх юм. Тэгээд та нар comment хэсэгт энийг ямар өнгөөр будвал гоё байх гэдэг comment хэсэгт бас бичээрэй. Тэнгүүд би тэр өнгийг аваад тэр өнгөөр нь буднаа. Үе чинь хэцүү бэ. За. Oh my gosh. За нэг бол би эмийн сангаас авсан ойлгомжтой. Одоо нүдний цэцэлгэ эмийн санд авахгүй одоо өөр хаана авах вэ? За илүү их харагдц. Илүү их их нь харагдчихлаа. Ингээд дүү бичсэн. Oh my gosh. За одоо энэ хангалттай. Өтөрж байгаа юм байна уу? Фэйлж харагддаг. Тэгтээ зүгээр. Нүдний цусалгаас хамаагүй хийвэл болно. Бич. Энэ дуусчихлаа. Энэ тал юусэн. Сүлийг нь гараад та нар ямар төрлийн тийм texture тэй slime дуртайгаа comment хийгээрэй. Би бол glossy slime гэх дуртай. Тэгээ butter slime. Тэгээ би butter slime хийх гэсэн чинь надад юу баримлан шавруулдаагүй. Би glossy slime хийгээсэй. За та нар water slime дуртай юу? Усан slime тэнгуүтэй эсвэл зүгээр clear slime дуртай юу? Comment бас бичээрэй бас. Бас харъя. Би битэйгээ хуваалцаарай. За. Хамаагүй өтгөн болчлоо. Нэмхээр л харагдчих шүү. Oh my gosh, нэг гараад яхах юм байхгүй юм байна. За ингэж жаад хитүүлээ заваарсан болох байх. Илүү шингээд байгаа юм шиг харагдаад байна да. Тэгэхээр жоохон цав нэмээд хийзээ. Энэ жоохон дотор нь үлдсэн. Oh my gosh. Би fail мэргүй л биш. Амьдралдаа ганц ч бол нэг slime хийгээд тэр нь бүтүүл бас гоё ихгүй. Би ингээл ингээд бах юм зуураа болохоор зураад тэгэл хөллөгч хөрөгч нь хийгээл тэгээ заваал заваарангууд ингээд л бүтдэггүй. Бүр ганц ч тэгэж бүтчихэж байгаагүй бүр зүгээр. Бүр ганц ч тий. Жоохон гаргаад байна. Нэмсэн гож дуустдаг. Оо. Фейлтэй та. За тэгтээ илүү сайн хутгах хэрэгтэй ах л та. Юунд бур байна? Өтөрөх шинж байна уу? Зүгээр энгийн байсан цавуунаас илүү шингэн болчихлоо шүү дээ. Илүү сайн хутгах хэрэгтэй юм болов уу? Эсвэл fail дсэн болов уу? Ашсан. Илүү шингэн бол бүтлгүүтчлээ. Аха. Тэгээд би үгэн slime хийнэ гээд гоё яг гоё тохирсон гоё сав аваад ийм гоё гоё стикерүүдээр гоё чимэглэн гэж бодоод ингээд бэлтээд сэтгэлээ зориулаа ингээд л гоё ингээд бэлтээд тэгсэн чинь бүтлгээчлээ. Тэгээд би slime хийнгүүтээ савн дотор игээд стикерээр чимэглэнгүүтээ ээжтэй төслөө танилцуулаа, ээж ийм ийм slime хийчлээ, ингээд ингээд тэгдэг ингээд ийм юм ордог, тэг тэгдэг чаднаа, ингээд л тэ ингээ би тийм slime дэлгүүртэй болов гоё юм шиг санагдаж байна. Тэгээ тэ ингээд л би гоё хийж чаднаа, олон төрлийн тийм texture тэй slime хийнэ гэл. Тэгээд тэгнэ гэж бодсон чинь одоо юу гэж ийм юм зарагдчих вэ? Тэгээд л би fail длээ. Тэгээд энэ л зүгээр л мөрдлөгчийн ажил руугаа оръё дөө. Тэгээд guys, би бас сод хийсэн байхгүй юу? Бичлэгэн дээр сод хийсэн, тэгсэн чинь өтрөөд байгаа юм шиг санагдаад юм. Болох гээд байгаа юм шиг санагдаад явчих юм. Тэгээ би үгээ буцаагаад идлээ. Гоё амттай юм байна. Дахиад сайн утгах заяа. Яасан ч бол одоо дахиад сайн утгах заяа гэдэг юм бэ би. Яа, бүтчүүл үн гоё байхгүй юу? Тэгээ гоё slime дэлгүүртэй болгоод slime дуртай хүүхдүүдэд зараа тий. Гоё байхгүй юу? Би ингээд болч бүтчих юм бол 7 солонгийн 7 өнгөөр хийгээд ингээл их үздэг үзэгч нартай бичин чи одоо үгүй шүү дээ. Бүтээ бүтээ бүтээ. Энэ хараа, одоо ингээд guys энэ чинь одоо ингэнгүүт ингэнгүүт энэ ява энэ дээр хан дээр байгаа санаад энэ бол болж ийн гэсэн үг. Одоо энийг энэ үйл явцыг болох гээд байна гэсэн үг. Тэгээ мөрдөгч юу лээ сүнстэй хэрэгээ төр хойшлуулсан. Сайн сая харсан уу? Харж гин үү? Нара slime. Энэ бас за би бүр амар нэг тийм амар гавья баяа ингээд бүр амар юм би яг хийж байгаа юм шиг. Нара, энэ бол slime гэнэ тий. Slime science, шинжлэх ухааны тоглоом. Ингээд slime-аар яг ингээд тоглож байгаа тэр тэр soil, тийм soil гэж чацуур штэ тий. Тэрэн шиг юм шиг тэнгүү liquid шингэн шиг тэгдэг байхгүй юу? За, энэ ч бараг болчихжээ. Одоо гараа оруулах цаг орсон. Би гоё. Одоо ингээд л байна. Угаасаа гараа ингээд ингэж оруулах хэрэгтэй энэ хараа. Энэ харж байна уу? Гоё болчих. За, энэ бол fail дэг байна. Гэгөө гэгэл юм бол тууштай. Аа. За, наалт юм. Ээж маань надад барах нах та. Би glossy slime амар дуртай төхөө. YouTube-аас харангуут нь аим гоё гоё ASMR хийдэг. Oh my gosh. Тавгна тавгийг цэвэрлэж өгч байна. Oh no. Оо, энэ хараа гэж харж байна уу? Нэлэнс гоёчлаа. Амьдралдаа ингээд slime хийгээд анх удаа болж сая ингээд хүнд чадахгүй юм чаддаг юм гэж байгаа л юм шиг байна гэсэн худлаа. Тэр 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 үгийг би идлээ. Эцсийн шүү, тэр үг байхгүй гэсэн. Одоо наалтамхай тиймэр. Та нар comment хэсэгт ямар texture тэй slime дуртайгаа бичээрэй. Тэгвэл хамгийн их тийм texture тэй slime дуртайгаа тэрийг бичсэн нэг нь би тэрийг хийн. Тэгээд нэг түрүү ингээд энэ тавьж байгаа. Гай марлаа. Энэ gloss slime энэ дуртай. За за, ёстой гоё slime хийчлээ. Одоо энийгээ иш чинь хийгээд энэ дээр бүр яг тарчих. Ингэж хийгээд Апа. Сайн таглаад одоо бүгдээрээ стикерээр чимэглэнэ. Энэ би бараг амар cute гэдэг амар хөөрхөн хөөрхөн стикерүүдийг сонгосон байгаа. Ийм хөөрхөн хөөрхөн хоёр нэг хөөрхөн стикер наачлаа. За, ийм болоо жидэх нь харатах цэнцлээ. Тэгээд би одоо хийжсэн ингээд ингээд энийг хараа ээжээ, би ингээд slime хийснээ сая дөнгөс өөрийн гараар хийчлээ, бүтчихлээ ээжээ те. Тэгэл одоо ингээд тийм slime дэлгүүртэй болёо гэдэг жаа ятглаа, танаас коммент харин тийм шүү те гэл гэгээлэн дэмжиж ин гээ slime shop дээр болоорой гэл хамгц бичээрэй. Тэгээж тэр уншаад аа бас хүүхдүүд дуртай юм байна гэд бас нэмэхэд одоо дэлгүүр нээхэд тусалж магадгүй. Тэгээд та нарын хүч бас их хэрэгтэй шүү. Тэгээд за, тэгээд guys, гимжээрээ, тэгээд та нарт итгэж байгаа шүү. Тэгэл bye.